Хүний эрхийн үндэсний комиссоос хүний эрхийн тухай ярилцсан өглөөний уулзалтыг жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг. Энэ удаагийн уулзалтыг хүүхдийн эрх, үе тэнгийн дээрлэхэл, ялгуурлан гадуурхалт сэдвийн хүрээнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, соёл урлаг, аялал жуулчлал залуучуудын газартай хамтран 4-р сарын 22-ны өдөр зохион байгууллаа. Уулзалт хилцүүлэг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, засаг даргын тамгын газар, цагдаа прокурорын байгууллага, хүүхэд гэр бүлийн хөгжил, хамгааллын болон боловсролын газар, соёл урлаг, аялал жуулчлал залуучуудын газар, политехник коллеж, ерөнхий боловсролын сургуулийн нийгмийн ажилтан, сэтгэл зүйчид, эцэг эх сурагчийн төлөөлөл нийлсэн 40 хүн биечлэн оролцож, дата мэдээллүүд сонсож хэлэлцсэн юм а. Сундаас ерөнхий боловсролын сургуулийн захирал нийгмийн ажилтан Цахимаар оролцсон юм а. Манай сургуулийн хэмжээнд спортын сургууль учраас эрэгтэй хүүхдүүд их олонтой. Тэгээд үе тэнгийн дээрлэхэлт бага саг ер нь анзаарагддаг ил тод зарим нь нууцаар тэр болгоныг бага саг анзаарах үедээ бол чимээгүй өнгөрөх ямар нэгэн байдлаар боломжгүй байдаг. За хүүхдүүдийн хувьд гэх юм бол утаа тамхи хэрэгэлдэг. Тэрнгээрээ нэгнийгаа барих, барьцаалах, за тэрийг чи хилнэ гэж сүрдүүлэх. За тэгээд тэрүүгээрээ дамжуулж мөнгө нэхэх тийм байдлаар маш их илэрдэг. Тэр болгоныг ангийн багш за энэтэй харсан тохиолдолд ангийн багш сургуулийн орчинд харсан тохиолдолд сургуулийн нийгмийн ажилтан тэгээд тэр хохирогчсон хүүхдийг сэтгэл зүйчид хандах боломжийг бид ч ихсэн бүрдүүлж өгдөг. Манай сургууль дээр ер нь бол илүү миний бодлоор бол илүү их бие махбодын дээрхээс илүү их байгаа юм шиг санагддаг. Сургуулийн 0 маань өмнө камержуулдаг байсан болохоор сургуулийн 0 дарамтлууд бие махбодоор ер нь бол илэрдэг байсан гэж зарим хүүхдүүдийн ярианаас сонсч байсан. Ер нь бол хөвгүүдэд илүү их хөвчлэн бие махбодын үйлдэлээр тохиолддог юм шиг санагддаг. Сургууль дотор маань уриалга байдаг. Хүүхдүүд ер нь бол харсан бол шууд ангийн багш юм уу сургалтын удирдах албан зөвлөлтүүдэд хэлэх үүрэгтэй. Үе тэнгийн дээрлэх гэдэг бол ерөнхийдөө наазахын ялгуулан гадуурх тэгшбэс байдлаас эхэлдэг гэж би өөртөө боддог. Жишээлбэл одоо ангитай бөөнөрөө юм хувааж ичээ нэг хүүхдийг зөнгөд үлдээгээд орхих ч юм уу. Энэ бүгдээс эхэлдэг гэж бодоод ерөнхийдөө бүх хүн эргэдэг шаналгыг маш их ер нь хичээж одоо бусдаа бас амар ингээд нөлөөлнө гэж амар хичээдэг. За тэгээд ялгуурлан гадуурхал ер нь дээрлэх гэдэг зүйл илэрдэг гэж би өөртөө боддог. Тэгээд одоо тиймэрхүү зүйлс манай сургууль дээр ерөнхийдөө баг зэрэг ажилладаг. Түүнийг одоо менежертэй ерөөхдөө маш сайн дотн ярилцдаг болохоор тэр болгоныг багштай ингээд шууд хилээд явждаг. Тэнгүүд манай менежер шууд хариу арга хэмжээ аваад одоо ямар нэгэн тэрийг таслан зогсоох үйл ажиллагаа явуулдаг гэж хувьдаа боддог. Илтгэлүүдэд аймгийн хэмжээнд гарч байгаа хүүхдийн эрхийн зөрчил, тэр дундаа үе тэнгийн дээрлэхэлтийн тоо, мэдээ, үйлдэгдэж байгаа газар, үйлдэж байгаа хүүхэд, хохирогч, хүүхдийн талаар болон хүүхдэд үзүүлж буй хариу үйлчилгээ, энэ төрлийн гэмтэргийг бууруулах, урьдчилан сэргийлэх хүрээнд хийгдэж байгаа ажил, цаашид авах арга хэмжээний саналыг танилцууллаа. Үе тэнгийн дээрлэхэлт гэдэг маань өөрөө эрүүгийн уулзаас нь дээрэмдэх гэмтэргийн шинжийг бол 1, 2, 3 үйлдэлээр ч болтгоо ингэж хангаж идэг юм гэмтрэг цаашлаа шалгуулах юм бол сургуулийн орчинд одоо нийгмийн ажилтан багш сургууль мужуулагч маань цагдаагийн байгууллагт тухайн гомдол мэдээлэлээ өгөөд шалгуулвал тухайн хэрэг маргаан маань шүүхээр эцэлэн шийдвэрлэх боломжтой. Ялч итгэлийн хувьд бол маш өндөр ялтай байж дээ. Уулзалтын хүрээнд өсвөрийн сэргийлэгч хүүхдүүдээр дамжуулан нөлөөллийн ажил зохион байгуулах, сургуулийн орчин дах ялгуурлан гадуурхалд дарамт хүчирхийллээс урьдчилан сэргийлэх зорилгоор багш ажилтан эцэг эх сурагчдад чиглэсэн сургалт нөлөөллийн ажлыг үе шаттай зохион байгуулах, эцэг эхийн хариуцлагыг нэмэгдүүлэх, багш сургуулийн зүгээс хүүхэд ялгуурладаг байдлыг бууруулах, аливаа уралдаан тэмцээн үнэлгээ хийхдээ хүүхдийн эрэхэд халдахгүй байх, үе тэнгийн дээрлэхэлтийг анги сургуулийн хэмжээнд нуудаг, дардаг, илрүүлдэггүй, үр дүнтэй дорвитой арга хэмжээ авдаггүй байдлыг гаргахгүй байх, сургуулийн хүрээнд зохион байгуулсан ажлын үр дүнг олон нийтэд түгээх, бодит мэдээлэл дээр анализ хийх, цаашид хэрэгжүүлэх арга хэмжээг төлөвлөх, байгууллагын уялдаа холбоог сайжруулах саналуудыг оролцогч нар дэвшүүлсэн юм а.
Зохион байгуулагчийн зүгээс боловсролын салбарт хүний эрхийг хангах, хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр салбар хоорондын уялдаа холбоог сайжруулах, орон нутагт тулгамдж буй асуудлыг шийдвэрлэх бодлогын арга хэмжээг эрчимжүүлэх, боловсролын байгууллагын орчин дах хүүхэд хамгааллын тогтолцоог бэхжүүлэх, ялгуурлан гадуурхалт, дарамт хүчирхийллээс урьдчилан сэргийлэх ажлыг бүх байгууллагын хамтын ажиллагаанд тулгуурлан хэрэгжүүлж, гарч байгаа үе тэнгийн дээрлэхэлтийн тоо мэдээлэлд анализ судалгаа хийх, авч байгаа хариу үйлчилгээний үр дүнг олон нийтэд мэдээлэх, сурталчлах, бодит үр дүнд хүрхэн зүйтэй гэж дүгнжээ.